Tamam mı Hüseyin? Tamam. Takma yapacaksın. Şimdi orası değil, takma yapacaksın. Sağ takma et. Sağ takma yapacaksın bir de. Bu yuh bitiyorsa da bir de yuh bitiyorsa bir de Hüseyin. A, B, C, S, O, C, D. İyi mi? Bu da var A, B, B. Bu yine karbon tabi yok ya çok fazla. Tabi. Bu yine hayır olacak diye çay için onu da olacak işte. Yine onu da bu günde de içkin değil mi ağabeyiz? Yine onun için de oluyor. Öndüş. Dikkat edin diğer tekrar A, B, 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 Энэ хэрэгтэй шүү. За, юудын болгон дээр чи одоо юм. Аагүйцээ боломж нь цэдээр хурдтай хэлсэн. Дээгээр хоёртой хэлсэн байвал бид яаж болдгийг шүү. Энийн талбаа 3 нээс байна гэж. Энийн талбаа 2 нээс байна гэж. Тэгээд тэгэл болохоо байна гэж. Уг талбаа харьцан талуудтай харьцан дээр болсон. За, энэ аагүйцээ боломж. Энэ дээр чинь Onda cevabız, orada bir de metan vermiş, yine bir tapa horonda tinsi oluyor. Za, para. Za, en ağa bölge bunun içinde, en tapın hayır, en tapın boru, en ünsün her şey olamaz. O da bir türlü ikiz tapa yürüyüş yoktu işte. Hayır neydik? Hayır. Hayır ürçün boru. Ürçün sevimiz her şey yürüyüş neydi? Bu bir deyisi var, bu болтлаа. Тэг ихний шууд хэлбэрчлээ дээрээс нь хоёр гомсны орно шууд энэ царчаа. Юус энэ тал 6 нээсээр хэлж үзэж бас явж болно гэсэн. Тэгээ бодлого бодлого юм хий. Тэг хэлбэрсэн бодлого бас гэсэн үг тийм. За тэг энэ чанартай ашиглаа бүтээр одоо бодлогыг яаж бодох вэ гэдгийг авч үзье. За бодлого гэдэг нь юу вэ? За зомбийн зураг. За нэг бүр бодлого. Сэмсэн хууч үүсгэсэн байна. За энэ дээд үүсгэсэн байна. Энэ хоёр байна. Энэ хоёр байна. За энэ хоёр үүсгэсэн байна. За энд энд S V C D-ийн талбар болон 4 см квадрат бол квадрат бол S A V D-ийн талбар болон За тэр энэ бодлыг өөрөө саяхан ч байгаа шууд амархан бодох бол гэсэн. Тэгэхээр V C D-ийн талбар хэлсэн үү? Дөрвөөс илүү 3 2 гэдэг нь энэ 2 гэсэн тийм үү? Энийг 2 гэсэн. Энийг талбар 3 гэсэн. Тэгэхээр 4 нэгтэй хэлсэн үү? 2 тал. 2 гэсэн нь 4 тал хэлсэн. Эндээс S-ийг авах нь гарч. S нь 2 тал. 2-ыг 3-аар үзээд суулга. Тэгэхээр манай энэ талбар Ülke de kayıt bakın. Sağ bir çıkara kadar bakın. Sağ iyi bu olucu bakın. Şimdi A, şimdi B, şimdi C. Şimdi onda çıkın. K. Ağır kalkıp çıkın. Энэ нэг гомц. Тэгч. За нэг энэ олсон. Ийм болж байна. Та үзье. За энэний талбар S нэг юм. Энэний талбар S 2. Та бүхэн гомцтойг олохгүй шээ. Тэгэд юу болох юм бэ хэрэг? Find S нэг S 2 талаас харьцаа. Юу та тэнцвэр гэдгийг олж харна. Олж үгийн бодлыг хэлбэрхэн дараа бодох бол хэрэгтэй шүү дээ. Яаж хэлбэрхэн бодох вэ? За одоо яг сайн хаагийн хэлж. За анаасаа гарч байгаа. Энэ хоёр энэ А В К гэсэн болоод юм дээ. Энэ үл тэнцүү бол энэ үл тэнцүү байх үл энэ талбар юм гэсэн. Тэгэхээр энийг S гэж авчи.
байдаг. За одоо тийм энэ толгойс нийт хэдээс болж байгаа вэ? 2-ээс болно. Энэ 2-ээс болно гэхдээ энэ C A B гэсэн боловч маань бас энэ кадр дондоо зүг учраас энэний толгой энтэйгээ тэнцвэр гэсэн. Тэгэхээр энэ 2-ээс болно. Энэ 2-ээс. За тийм бидний олох бодол нь S гэдэг нь хэдээс вэ? S гэдэг нь S дээр тэнцвэр. S 2 гэдэг нь хэдээс вэ? 2-ээс болно. Энэ бид харсан юм. Нэг нь баах юм ингээд хэлбархан болж байгаа гэсэн үг тийм. За бодлоо гайна. За ийм болж байна. А, Б, С. За энэ бүхний зүгээр дээр чи. За баг чи. За энэ бүхний зүгээр бас нэг чи. Энэ чи. За тэгвэл энд нэг ээж гэж сонгож байна. За ээж гэдэг нь энэ хоёрлоо тэнцвэр нэг нь болохоор тэнцвэр. Тэгийг энэ болчих. За ийм уруулж юм байна. Тэгээд дотор нь олон уруулж юм байна. За энэ дэс энэний талбайг ээж гэдэг. Энэ өөрөөр энэ уруулны талбайг ээж гэдэг. За энэ C A D-ийн талбайг тэр ээж хоёр гэдэг. Тэгэл юу болох ёстой вэ гэхээр энэ дэс S нэгийг хуваах нь S 2-ыг хутгах гэсэн үг гэдэг болж байгаа наар гэсэн. Бүгд энэний талбай болох юм шиг нэг талбайг нэг талбай яах вэ? Хуваая гэсэн. За энэ гэж сайхан хэлж байгаа чинь ба. Эхлээд эндээс үзье. Энэ A E тэгс гурууч байгаа. Энэ гурууч дээрээс ингээд харахаар энэ хоёрын тэнцвэр нэг тэнцвэр хоёртой тэнцвэр. Тэгэхээр нөгөө тэр чанар ясаараа энэ хоёр эс болж байна. Энэ хоёр эс. Талбай хоцод өгүүлчихэд тэгвэл ойлгох хоёр эс. Энийн талбай хэдийн эс вэ гэхээр энийн талбай 3 эс. 3 эс. 2 эс, 3 эс. За энэ хоёрыг нийлэхээр энийн эс нь 5 эс болж байгаа. Тэгвэл энэ А, В, Т гурвын дээр дахиад ингэж харуул. Энэ хоёр тэнцвэр учраас энэ хоёр талбай тэнцвэр үүсэж Ойлгээс гурван эс чинь мэдээ нэг эс. 5 эс. За тийм ч. Энэ нь өөр хэлбэл энэ А, Б, Т гэсэн бүлгийн талбай маань хэд болж байгаа вэ? 5 эс, 3 эс, 2 эс гэдэг чинь 8, 10. 10. Тэгэхээр энэ чинь бас энэ дундад зүг учраас энэ гурвын талбай энтэйгээ тэнцвэр учраас энэний тэнцвэр 10 эс. За одоо бид эсний нэг үг чинь эсний нэг эс үү? Тэгэхээр 3 эсийг хуваах. Эс 2 болохоор 10 эс гэсэн. Тэгвэл тэнцвэр 3 хуваах гэсэн. За ингээд энэ дээр хэлдэг бодлого бодлого маань ямарсан бодлого биш үү? За гарын бодлого. За бодлого хэлэх юм уу? За бас нэг юм бодлооч юм байна. Энэ бодлооч юм байна. А, Б, С. За энэ нэг юм томч юм биш. За энэ нэг дээц юм байна. Энэ хоёр юм. За энэ А бодлооч. Энэ А бодлооч. Энэ К бодлооч. За тэгээд энд кар авчи. Энэ хоёр кар авчи. Энэ нэг дээр авчи. Энэ авчи. За энэний талбайг эс авчи. Энийг энэ дээр авсан болж байна. Энийг ч авчи. Тэгээд дахиад юу болох вэ? Тэр юусэн? Эс нэгний талбайг эс хоёр харьцуулъя. Энэ юу гэдэг вэ? Чагаа. За ингэ дөрөв сая гараар явчихсан ба. За энэ А аваад энэ А та дээр энэ А та дээр хэсэг. Тэгэхээр энэ тал нь S гэж байна. Энэ тал бас S гэсэн.
Энэ нийлээд ирэхээр энэ гурч манд хоёр хэсэгсэн. За хоёр хэсгээс гадна энд К байсан. Бид хоёр К гэсэн. Хоёр К гэдэг нь миний талбаа энэсээ хоёр тахин хэсэгсэн. Тэгэхээр энд хоёр хэсэг бол энэ хэдийн хэсэг? Дөрвөн хэсэгсэн. За энэ нь дөрвөн хэсэг чинь. За энэ дийлдээ манай А, Д, В гэсэн гурчны манд талбаа дөрвөн, зураг гэсэн чинь. За гэтэл энэ чинь хоёр аваа бол энэ хоёр аваа бол адилхан учраас энэ эс хоёрын талбаа бол 6 эс гэсэн. За ингээд эс нэг чинь эс, эс хоёр чинь 6 эс гэсэн. Нэгийг баах нь 6 та фикс байнаарс. Ингээд 6 нэг таа гэсэн. За дараа нэг дүү А, Д, С энэ нүүнцийн хачи зайн карт хачи зайн дэс энэг энэ талгадсан байна гэд энэг энэ талгадсан тэр хоин нүүнцийн байхын хоин хачи за гэдэг энэг эсэн гэж авар энэ К зайн чигдэг байдээ энэг хатолгоу бүтэн эсэн хачи тэгэд яхан бүр эсэн эс хоёр харьцуулсан харьцаа юу тань зүгээр. Тэгэхээр гурвын дээр талбай харьцааг бодоход энэ боломжийн арга бол хурдан бодоход тэр ойлгомжтой. За энэ нэг дөрв шүү. Тэгээд эс гэсэн. Наад энэ үүтэй. Батма. За энэ дэс. Мэдээс нэг опос хийчихлээ. Ерөөсөө энэ юу гэж олчих. Мэд энэ олцоор юм гэдэг бодлоо. Энэ нэг ба дөрв гэж яваас. Нэг дөрв учраас энэний талбар нь эс гэж байна. Энэний талбар эс гэж байна. Тэгвэл энэ дөрв дээр хийх үүсэл нэг ба дөрв нь эс. Дөрв эс. Тэгвэл нэг хоёр шинэ нийлгэрээ таван эс. Тэгвэл энэ хоёр адилхан учраас энэ К Вэзэгийн талбар болохоор дөрв бас хэдэн эс? Таван эс. Заавал манай эсний хэсгийн учраас ичи эсний хэсэг. Энэ үед эс хоёр гэдэг бол энэ үеийн нэг хэсэг гэсэн үг чинь. Эсэг эс хоёр гэдэг нь цогтой нэг юм байна. Тэгэхээр энэ зүйл байна. За ингээд саяын одоо чанар ашиглах бодлогууд ингээд хараад байна. За дараагийн нэг юм бодлогод байдаг та. Юу гомдлын талбайг бид ингэж авдаг. Нөгөө өнцөг өнцөг гэж болж болдог тийм үү? За энэ хоёр гоо гэдэг чинь энэ баг бичиг чинь за их нэг юм уу гэж. За энэ дүүг чинь хавтал. За тэгвэл энэний талбайг энэ хуваагч юм болох юм байна. Энэ баг өөрөөр энэ А, Б, С-ийн талбайг за энэ гурвын талбай байх харьцуулаа гэсэн юм байна. Хамгийн энэ дээр адилхан зүйл нь ямар үү? Айлтай гэсэн. Тэгээд бид энэ нь одоо болсон яаж бодлого байдаг юм шиг. 2.1 гэдэг нь 2.3. Тэгэхээр синус альфа гэдэг. Харьцуулж байгаа бол тэр нь болохоор ингэ шүү дээ. 2.1. Тэгэхээр тэр нь чинь тав синус альфа гэдэг нь хуваасан. Ингээд юм болох уу? Болсон ба. S одоо энэ чинь А гэдэг. Тэгээд болохоо. За тэр S одоо юу болох вэ? Ингээд 6 гоо гэсэн. Урантад амны хэвлээ амны хөвсөс. За ингэж болоо бид нөгөө хоёр тал хоорондын өнцгөр болт. Тэгвэл энэ өшөө хэлбэрээр яаж бодох юм бэ? Шууд энийг юу гэсэн ингэж харж байгаа нь энэ өнцг нь ажиллах учраас энэ хоёр энэ гурав учраас шууд энэ тулгаан гэж байна гэсэн үг. Тэгвэл зурваг ээс юм хаач. Энийг дөрвөн тав гэж үзээ шууд хэл өөрчлөлт 20 ээс юм. Тэгвэл зурваг ээс гэдэг нь хорнис. Ингээд бодлого бодлог илүү хурдан хялбархан бодож болно гэсэн. За жишээ нэг бодлого. За жишээ. За нэг бодлого. Энд хийх зүйл нь энэ А, энэ Д, энэ С. Энэ Д, Д. Энэ Д. Д.
전을 맺습니다. 우리는 이미 덮밥에 있습니다. 이 아, 예비의 덮밥에 맛있어서 하마. 또 다른 점이 있습니다. 이 예비의 제가 덮밥입니다. 괜히 못 해야죠. 자, 그래도 이 농심도 우리는 알파벳 등급으로 농심을 봐야지. 그래도 이 등급이 대체만 농심을 못해서 이 문제를 이익시켜야지. 이미 이익시켜야지. 그래도 이 이익시, 이 노인 부수는 시다가 인터넷 가시고 이미 답하기 오십시오. 에이스, 우주, 글쎄 에이스, 에이스를 붙이십시오. 에이스. 답하기 에이스 말이지. 누구도 통화. 왜 제가 답박해야 하지? 이무슨 자유롭게 있어봐? 자유롭게 있어. 인기는 이렇게 타고. 내가 지금 허위에 있어 타고 있는 것도 제일 알아. 그 어른도 있는 덤이 답박해서 아름은 예식스 팀으로 덤으로 아름은 예식스. 자, 이무슨 이유가 있었어. 이 예식스가 서대, 이 예식스. 이런 식으로 해서 있음 예식스. 자, 이게 예시 와서 무슨 예시인지 증명해 보았습니다. 인류적 보도적인 말입니다. 이것이 거의 아시는데 이것도 맛이 없는 보통이 아니겠죠. 거의 없는 데이터는 이렇게 있을 것이 보통이 되시겠죠. 자, 다르게 맞죠? 다르게 맞죠? 자, 이것이 있죠. 자, 맞죠? 자, 미리 먼저 봐요. 자, 네, 세, 예, 이렇게 되어있습니다. 이건 허유도 되어있습니다. 이렇게 되어있습니다. 이게, 이게 되어있습니다. 이게 되어있습니다. 이게 되어있습니다. 이게 되어있습니다. 이게 되어있습니다. 이거 어디 있다 됐지? 근데 이거 없었지만 이게 이거 없었지. 자, 그 이유가 없었는데 그게 이미 답하기 예측이 좋지. 이미 답하기 예측인데 이게 이유가 없었는데 예측이 과한 예측이 못하는 것이 역시 이렇다. 자, 이런 것도 없더라. 역시 안 되는 것도 마치 암락한 것나 없어. 야, 어떤 것나 없어. 자, 사양하려고. 자, 누가 좋지 마. 자, 여기서 의미 이렇게 붙였어. 이건 허위인이 뭐고, 도시는 우주의 허위, 예스. 이미 답답하게 예스. 자, 누구 탔어? 얘는 인간이 탔어. 흰 오르바가, 흰 히토. 그래서 오르바였어. 오르바로 주였어. 이 친구 있으니 예스. 이때 있으니 예스가, 이 친구 오르바가 있으니 예스. 인디스 허위의 예시가 사라, 인디스 허위의 예시가 도성의 예시, 도성의 예시. 자, 이건 인 도성의 예시, 인 허위의 예시. 오늘 어떤 예시인 것도 예시, 도성의 예시가 바라볼 예시. 자, 어떤 단어는 인계가 훨씬 타오. 인계가 허라, 두. 아무 두가 허라, 인치 허위의 예시. 허름 예수 그리스도 신명도 인기가 쓰시다 그랬지니 도서 다른 시 있습니다. 어려서 이거 썼지만 아무런 일은 예수 그린친 아무런 예수 그린친 아무런 예수 만나봤지만 아무런 일이 도서였지. 자, 이게 절대가 어떻게 못하고마시 아무런 한 번도 넣어드렸어요. 자, 다르게 못하고
제가 이게 인테 왔어? 이게 인테 왔어? 지하였어. 사인트 기회 This ABC 인테관 저는 30m 가보자고 This 가 예 if 얘기 먹으면 나도 이렇게 돌아서 뜬 것이 나타나서 아저씨 тэр ивэл зүр бие сая хаагаар бүтээр хэлбархан хийж болно гэсэн. Тэр сая хаагаар. За сая амын үсний хэлж хэл болно да тийм. За энийг ингээд авчина. За ингээд авчина. Энийг x гэж авчина. 1 4 гэсэн. Тэр энийг шинэ бүтээр 4 нэс гэж авсан. 4 нэс, 4 нэс. Дараа нь яа? Энийг ингээд авчина. За энэ чинь одоо 20 нэс гэсэн. Энэ чинь 4, 6 гэсэн. 6, 4, 12 гэсэн. Энэ чинь 12 нэс гэсэн. 12 нэсээсээ 4-ийг асгаар энэнийх нь 8 нэс гэсэн. За ингээд миний талбаа 8 нэс гэсэн. 8 нэс. За тэгэхээр энийг олж авах нь болохоор арай болсон. За ингээд авахаар чинь 1, 2, 3 нэс. Арийг ингээд авахаар чинь 6, 8 гэсэн. 8-ийн 24. Тэгвэл энэ томын талбаа 24 хэс юм байна шүү. 24 хэс. Бүрэл А, Б, С-ийн талбаа 24 хэс. Тэгэхээр одоо бидний юу вэ? 24 хэс гэдэг нь тэнцүү 60 шиг. За бид юу болох вэ гэхээр энэ болох шүү дээ. Энэ. Энэ чинь дээс 8 хэс. Тэгэхээр 8 хэс болох нь энэ тоо байна. Тэгээ 8 нэсний тэнцүү бүрэн 20 см байна гэсэн. За ингээд энийг одоо саяхан харахаар ийм хэлбэрх юм бодож магадгүй байна шүү дээ. За энэ долгыг цэн бүтээрээ бас юу яаж болох вэ? Төрөөний бас ихний нэг талбай арга байна шүү дээ. Тэрнээс болж байна. Энд хоёр янзын арга болж байна. Энийг дахиад бүгдээрээ төрөөний нэг талбай арга гэдгээр бас болж байна. Систем юм байна. За дахиад болж байна. Энийг талбай болгож одоо ингэж А, Б,
цэг уруучин дээрээс харуул. Энэ 6 тал хэмцэн, энэ хэдэн хэмцэн? 2 тал хэмцэн. 6 2. Тэгэхээр энэ чинь бие талбаа 6, 7, 8, 9 бол. Энэ талбаа хэд вэ? 9 9 бол. Энэ чинь өөр 6 шүү. Энэ 2. Бүгд 6, 9 9 болж байгаа юм чинь 2 дээ гэсэн үг. Талбаа 6, 2 учраас энийг талбаа энэс 3 тань баг гэсэн. Өөрөөр хэлбэл юу юу шүү дээ. Хорон нээс. Энийг талбаа хорон нээс. Харьяа хүчтэй. За нэг юу болоод ингээд 9 10 10 10 10 12 нээс гэдэг нь юу вэ? Яг чи 60 см квадрат гэсэн. Бид бидний олох ёстой нөгөө энэ К, Е, Л, Д талбаа гэдэг юм аа. Дөрвөн нээс. Тэгэхээр энэ хэд туваа гэсэн бол 3 туваа ч гэсэн. Тэгээд 20 см За ингэж энэ бодлыг энэ хоёр арга хоёулангаар яаж үүсгэж хэлж болно гэсэн энэ бодол байна. За ингэж хин дараагийн бодлох Сайн дэс нэг бодлоо.
8-9 дээр тэнцвэрч 7-р тэнцвэрч
сургаан Иесус. Ингээд тухайн цаг ойгоос ерхий болох 60 хүрээс. Тэгээд энэний талбар болох гэдэг нь одоо яаж болох вэ гэвэл Иесус КЕФТ зөв. За том мөрөнд одоо үүтэй нэг гэж байна. Нэгээс хасгаад энэ мөрөнд талбар нэгээс хасчихсан. Одоо энэний талбар юу байх вэ? Нэг талбар чинь гэсэн. 63 Иесний 18 гэсэн. Тэгээд энэ мөрөнд нэг чинь хасчихсан шүү дээ. Нэг хүн. Энэний талбар. Энэний талбар гэдэг нь 72 гэсэн. 72 Иесний 18 гэсэн. Эндээс нь авт энэ талбар 56 Иесний 8 гэсэн. Тэгээд Иесийн дараатай талбар. Тэгээд манай ахлын гэсэн нэгээс авсан. Манай 63-ны аргаар нэмэх нь 18-ийг хураах талбар. Нэмэх нь 8-ийг хураах талбар. За энэ бодоод одоо энэ гурвын талбар гарч ирсэн. Ингэж хэлж болох юм.